За би дэмжиж байгаа. Хамгийн гол нь би их хурлын гишүүдийг энэ хуулийн өөрчлөлтийг дэмжиж өгөөч гэж одоо хүсмээр байгаа юм. Энэ бол ямар нэгэн байдлаар тийм улс төрийн ч юм уу эсвэл нам эвслийн асуудал ерөөсөй байхгүй. Хамгийн гол нь Монгол парламентын засаглалтаа орон цаашаага ямархуу байдлаар явах вэ гэдэг дээр Тэмүүжин гишүүн яг хуульч хүний хувьд нэг тийм онцгой зүйл анзаарсан байгаа. Тэгээ бид нар бас яг энэ мэргэжлийн хүмүүсийнхээ анзаарч байгаа юмыг өөр мэргэжлийн улсууд бол ойлгохыг хичээмээр юм байлээ. Ер нь бол. Тэгэхээр бол энд учрлын ч юм уу хэн нэгэн ерөнхийлөгчийн асуудал өрөөсөө биш юм шиг байна. Энэ бол өөрөө Монгол улс бол парламентын засаглалтаа улс шүү гэдгийг ингээ байнга ухамсарлаж явах. Магадгүй парламентын засаглалтаа улсын хувьд яаж энэ засаглалаа хөгжүүлэх вэ гэдэг дээр байнга сэтгэл оюунаа чилээж явах. Монголын хуульчид энэ чиглэлээр ажиллаж явах ийм шаардлага бол Монголд байгаад байна. Бид нар бол арчил дургүй хүмүүс зөндөл байгаа. Ялангуяа парламентын арчлалыг эсэргүүцдэг хүмүүс нэмэгдэж байгаа. Тэрийг бол бид нар мэдж байгаа шүү дээ, энэ парламентын гишүүд. Энэ тэнд явж байхад хүмүүсийн хэлж байгаа үг бол их өөр болж байгаа. Мэдээж хэрэг парламентын засаглалтаа улсад ерөнхий сайд бол 01 номерын хүн. Бид нар бол өнөөдөр андуураад байгаа. 01 номерын хүнээ бид нар 3 номер болгоод ингээд энэ улс бол ер нь айгүй их олон юм дээр түүртэд байгаа. Шийдвэр гаргах эрх мэдлэгөө болгосон. Бүх хүн шүдгүү арслан болж байгаа. Юм шийдэж чаддаг хүн байхгүй. Сэтгэл байвч хийгээд явахаар буруутчих гэдэг. Эрх мэдлийг өгдөг. Яг тэрэн шиг парламент бол сандал ширээг өөрөө мэддэг байх нь бол их зөв. Энийгээ хуульчлах нь бол бүр зөв. Хэн нэгэн хүнээс үл хамааран бид нар хуульчлах хэрэгтэй. Хэдийгээр номер 1 эрх мэдлэлтэй хүн ерөнхий сайд боловч тэр хүн нь парламентын дээр гарч сууна гэдэг зүйл бол маш буруу. Буруу юм бэл. Тэр хүн бол Монголын ард түмнээс сонгогдсон энэ засаглалын хамгийн дээд оргил болсон парламентынхаа өөрт нь хуваарлагдсан суудал дээр суух юм зайлшгүй шаардлага бол байна. Энэ бол байна. Би бол энийг Тэмүүжих соргогоор юмыг олж харжээ гэж ингэж бодож байгаа шүү гişүүдээ. Тэгэхээр та бүхэн маань гол нь ингээд намчрахалгүйгээр энэ асуудлыг хилцэх хэсгийг шийдэж хагаад тэгээ ер нь олон улсын туршлагыг бид нар шууд авъя гэдэг байгаа юм биш шүү дээ. Энд чи одоо манай монголоор бол их хуралдаа. Их хуралдаага бид нар яаж хийдэг байх вэ гэдэг зүйл. Ялангуяа Зандан шатрын ерөнхий сайд байхад бол их хурлын гишүүн биш ерөнхий сайд орж ирээд их хурлынхаа дээр гараа сууж байгаа нь бол яг парламент засаглал дээр бол буруу байгаа байхгүй. Амар буруу харагдаад байна. Парламентыг хитрхи хүчгүй болгож байгаа. Тэгэд ингээ яваад байхаар бид нар их олон зүйлийг хийж чадахгүй шүү дээ. Жишээ нь ерөнхийлөгчийн хуулиа өөрчилж чадахгүй байна. Цэцгийг цаг хугацаанд нь томилж чадахгүй байна. Шүүхийн асуудлыг бид шийдэж чадахгүй байна. Ядаж одоо Бачаарал дарга минь наадмыг харалт. Таны дээр шүүгч сууж гин, цагдаагийн дарга сууж гин, АТГ-гийн дарга сууж гин, прокурорч ирээ суучж гин, цэцгийн дарга сууж гин. Тэгээ парламентынхаа дээр тийм олон гүйцэтгэх албаны хүмүүсээ суулгачаад ямар парламентын улс байхыг хэдүүлээ. Ингээл буруу юм их олон байгаа байхгүй. Тийм учраас намчрахалгүйгээр би асуудлаа шийдэчээ гэж гişүүдээсээ одоо чин сэтгэлээсээ хүсэж байна. Баярлалаа.